Өглөөний мэд. Батлагт гүшүүний нэрийг оруулъя. Эндээс нэг асуулт болон санал хэлгэсэн юм аа. Өнгөрсөн парламент төвийн засгийн газрын тусгай сонгууль дээр өдөр нэг ажлын хэсэг байгуулж шалгах үйл ажиллагаа хийжсэн. Тэгээд санал дүгэлтэж дамжуулж амжаагүй, танилцуулж амжаагүй. За үүнтэй холбогдлоод авах харамжааны тухай асуултуудаа хэлцэж чадаагүй ингээд дууссан юм байна. Тэгээд энэ засгийн газрын тусгай 25 сан байт юм л да. Тэгээд энэ дээр ингээд хараад тахаар 14 дээр Ахмадтын сан байгуулах тухай гэдэг дахиад ороод ирсэн байна. Ер нь бид нар одоо төсвийн сахилга батын асуудал яриад байдаг. Төсөв бол хайрцан гайгүй, бид нар бол ингээд ил тод нээлттэй тоонууд гаргаждаг. Гол асуудал бол одоо хяналт байхтай. За зүгээр сайдны гарын үсгэр гардаг, зарлага хийгддэг, журмаар зохицуулагддаг асуудал бол энэ сангууд дээр байгаа. 25 сангийн зөвхөн 8 нь хуультай. 8 нь хуульт. 17 17 хууль байхгүй зүгээр яамны сайдын журмаар зохицуулагддаг, одоо зарцуулагддаг. Тэгээ энэ асуудлыг цаашдаа мангуурын дараа бидний сангуудтай холбоотойгоор нэг ажлын хэсэг байгуулж энэ санал дүгнэлт танилцуулж хууль эрх зүйн орчинд нь нийцүүлэх зарцуулалтын нийт тол нээлттэй болгох энэ асуулыг ихгүй бол 25 сангаас нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан хоёр бол харьцангуй бас ингээд шууд олон нийтэд зарцуулагдтай байдаг, харьцангуй гайгүй байдаг. А гэхдээ бас нөгөө эргээгээд мөнгөгийн аваачаад өөр банкуд байршуулдаг энэ төр асуудлууд бий. Жидүүгийн сан ч бол 50% л эргэн төлөлтөд. Гэхмэч л олон асуудлууд бий. Тэгэхээр энэ дээр бол яг энэ сангуудтай холбоотойгоор ирэх жил яг энэ аудитын тайлан гарсны дараа бидний энэ төр нэг ажлын хэсэг байгуулж ажиллах хэрэгтэй гэж харж байгаа. Асуултын Ахмадтын сан гэдэг нь байгуулах гэдээ ороод ирсэн байгаа хгүй. Энэ дээр би нэг тайлбар авчих юм ах. Ямар зорилгоор байгуулж байгаа юм? Юун зарцуулах юм? Их үсэр нь юу юм? Йоо энэ Ахмадууд та бүгдийг торогтой ажиллахад энийг асууж байгаа бах. Энэ Ахмадын сан байгуулж ажиллах талаар Ахмад насны тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 7-д төсөлт байгуулгын тухайн цалингийн сангийн 3 хүртэлх хөвтөд тэнцэх хэмжээний мөнгөн хөрөнгө сан байгуулж жил бүр төсөвтөд тусгаж зарцуулна гэж байдаг байхгүй юу? Энд чи одоо бараг 20 жил болж байгаа тийм ээ? Тэгээ хэрэгждэг байхгүй юу? Махамтуудаа бид нар бас бодох ёстой. Насаараа хөдөлмөрлчөөд өнөөдөр энэ Монголыг бий болгочоод ямар хэмжээний сэлээ авдаг вүлээ? А гэтэл тэр 3% сангийн байгуулж өгөхгүй байгаа юм. Тэгэхээр тэр сангийн яагаад байгуулахгүй байноэ гэдэг дээр аудит хийлгийа гэж Монгол улсын их хурлын холбогдох байнгын хороо, нийгмийн бодлогын байнгын хороо, мөн улсын их хурлын гишүүн аюушийн ариун заяа нар энэ хүсэлтийг гаргаж оруулж байгаа юм билээ. Тэгэхээр энэ санг яагаад та нар байгуулахгүй ахмадуудаа одоо хулигтаад байна мэ гэдэг дээр гүйцэтгэлийн аудит хийх гэж байгаа юм. А ер нь ган хуй гишүүний хэлээд байгаа энэ засгийн газрын тусгай сангуудын асуудал дээр бас анхаарах юм би. Ер нь энэ засгийн газрын тусгай сангууд энэ хөгжлийн банкны зээлийн төлбөрийн асуудал энэ төр ер нь бас ажлын хэсэг байгуулж дахин шалгах хэрэгтэй. Тийм учраас би гавь гишүүний сандлыг хүндэтгэхэд ер нь бол бас банкны орноос ажлын хэсэг гаргаж энэ сангийн хэрэгжилттэй танилцуулна гэж ингэж бодож байгаа. За. Бачаргал гүшүү асуултаас байна.